За, hi guys, өнөөдрийн бичлэгээр Таммузын trick буюу хоёр хадтай болдог, хадвартай болдог аргыг хийх болно. За, тэгээ юу болсныг харцгаая. Оо, failed-члээ. Дахиад нэг last one гоё тохиолдол. Яа. Одоо тэнгис дарангуут дахиад тэг яалч болохгүй байхгүй яах вэ, guys? Таммуз ингээ юу buff аваад тийм болчихсон юм байх та. Монголын скор дахиад нэг үзье. Одоо нэгэ дараад дахиад ингээд яагаад ч болохгүй байна, guys. Guys. Trick байхаа больчихлоо. Таммуз ийм байхаа больчихсон юм байх та. Хийнэ гэсээр байгаад бүр байхгүй л одоо өөр. Тэг яалтчгүй ингээ болохгүй байхгүй юу? Яг уу, guys, дараагийн ямар trick хийлгэмээр байгаа. За. Bye, guys. Өнөөдрийн бичлэг бол edit-тэй бичлэг байлаа. Bye.